Утастай мэдчилгээ дэлхийн монголчууд таанда энэ радиог хүлэн аван сонсож байгаа. Эрхэм сонсогч та бүхэндээ энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. За, манай радиог хурдамжуулаад хүргэн хөө жож сүрэнгийн гэрүүлээс хамгаас хайртайж Бямбасүрэндээ зориулсан мэдчилгээ илгээсэн байгаамаа. За, өнөөдөр Бямбасүрэх чи маань төрсөн өдөр болж байгаа юм байна. Тэр энэхүү сайхан өдөр ээжийнхаа баяр дээр баяр нэмж ийхүү хүүхдүүдээс нь мэдчилгээ илгээсэн байна. За, ингээд хамтдаа Бямбасүрэх чи хавцраа холбогдъё. Бана. Хана. Баян самано Бямбасүрэгч дээр. Аа. За, өдөр мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж гэнэ үү та? За, бид нар нийслэл Улаанбаатартаас Утастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Тэгэхээр юуны юм танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, манай радиогоор дамжуулаад таны хайрт хөө Чожил сүрэнгийн гэрүүлээс танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. За, тэгээд хүүхдүүдээс нэлгээс мэдчилгээг таньда дамжуулж өгье. Хорвоо тэмдэлсэн энэхүү сайх өдрийн мэндийг хайртай ээждээ хүндэтгэн үргэж байна. Алтан дэлхийд тээж төрүүлсэн ажид ээж минь, таньда би хайртай. Хатуутай зөөлнтэй амьдралын нугчаа бүрт хажууд минь байдаг. Таньда баярлагдах шүү ээжээ. 10 сар тээсэн алтан хөвлийн тань мөргий, амиа хувааж төрүүлсэн агуу ажиг тань бишрээ ээжээ. Алаг хорвоод таныхаа хүү олж мэдлсэндээ хүүхдүүдэнд эндүү их баяртай явдаг шүү. Ээжээрээ үргэлж бахархаж явдаг шүү. Таныгаа уурлуулж гомдоож байсан бол хүүхдүүд явуулчлаарэ та минь. Ээжтэй хязгааргүй хайртай юм шүү. Төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэд. За, дуучин дөөлмөнд болсон хайртай шүү ээжээгээд сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, дараагийн дууг нь ээжэс маань асуугаад ээжи маань дуртай нэг дууг нь заавал явуулж өгөөрэй гэсэн байгаа. Эхэд ойлаа хүүхдүүдийн танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. Хамт
Игних нэгэн заяатай инглис хайхан ээж минь та. Эргэн хөрөөх орчлонгийн ух чаан донд. Эвэлт нарны илжилсэн засраг лугаа хадал. Ижи тэнгэр болон бидэндээ зааж. Сайхан ээжтэй хүүхдүүд нь хязгааргүй хайртай юм шүү. Танда төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэд. За хайрт хөө чожил сүрэнгийн гэрүүлээс хамгаас хайртай ээж Бямбасүрэндээ илгээсэн мэдчилгээг дөнгөцөө хүргэлээ. Заргад Бямбасүрэгчтэйг олбогдъё байна уу. За хайртай хүүхдүүдийн илгээсэн мэдчилгээ таалагдсан болов уу танда? Байна. За, мэдрэлгээгээ хүлээн аван сонсож чадсан уу та? За, дараагийн дуугийн таны дуртай дуу явуулаарай гэсэн ямар дуу сонсохоо бодож амжсан болов? Ямар дуу сонсох вэ та? Таны дуртай дуу явуулаарай гэсэн байгаа. За, асууд ойлаа хүүхдүүдэд зориулаад дуучин бат цэцгийн дуулсан өртэй хүн жаргалтай гэдэг сайхан дуу явуулах уу? Гэнэ? Бат тулг охин дуулмын хамт дуулсан аавын хайр гэсэн үү тийм ээ. За тэгвэл хамтдаа дуугаа уцаа салгалгүй үлээ аван сонсъё.
Уйр золм охин минь миний чаргал юм аа. Зүрлэшгүй хараараа эвэлэн байж босоо. Зулан сэтгэл даа минь миний шүтэн юм аа. Хараас минь дэл байж урахсан цэцэг юм шүү. Шу охин мээ Заяагаар надтай ирсэн ачтан юм шүү Та мээ Там бүлэн дэгдэж олбахгүй хүчтэн юм шүү Ау мээ Хараас минь бил байж урахсан цэцэг юм шүү Бидэнгүүт сая хайрт хөөж Ойдовсүрэнгийн гэр бүлээс хамгаас хайртай ээж Бямбасүрэндээ илгээсэн мэдчилгээг хүргэж дууслаа. Эргээд Бямбасүрэгчтэйг холбогдъё байна уу? За, яг өдөрхөн мөчүүд хайртай хүүхдүүд нь ойлынгийн сонсоод сууж байгаа. Танд хүүхдүүдтэй хандаж хэлэхүүг байгаа болоо? Аа. Хүүхдүүдтэй хандаж хэлэхүүг танд байгаа болоо? Аа, хоёр хүүхдээ хайртай дээ. За тэгэлгүй яах вэ? Энэхүү мэдчилгээ Бямбасүрэгчд маань бас гинтийн билег болсон бах. Таних амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан хүнийг хүсэе. Таны минь амьдрал өргөлж аз жаргалаараа дүүрэн байгаа. Та минь BSM удаарай уртнаас олж удаан жаргахыг таньда хүсэн өрөөё. Өдрийн хөнгөрлөрөө бидэнтэй холбогдсонд баярлаа. Баяртай. Баярлалаа.